Монгол улсын малчдын төлөөлөл Малчин заяа тоглолт 10 дугаар сарын 13-нд Монгол бүхийн өргөөнд болно. Төв аймгийн өндөр ширээт сумын харьяат Авьяаслаг монголчууд чуугны Алтан Баазар, аварга малчин Тунгалаг Тамир. Өмнө аймгийн Хамбогц сумын малчин Монгол улсын аварга адуучин Алтан удагны эзэн Баттулга. Төв аймгийн Лүн сумын Монгол улсын аварга малчин Ундрма. Дунд аймгийн Адаацэг сумын малчин Рок Баярцог. Дорногов аймгийн Улаанбаатар сумын малчин малчид дуулж байна улсын уралдааны Гран-при шагналт ариун болд. Дорнод аймгийн Даш болбор сумын малчин уяач дуулж байна улсын уралдааны дэд байрын шагналт түмэн үнцээ. Улс аймгийн Ховд сумын малчин Батчулуу. Өвөрхөнгө аймгийн Уянга сумын малчин Ардын Авьяаста. Малчид дуулж байна улсын уралдааны шилдэг оролцогч Инх Төвшин. Тоглолтод Ардын жүжигчин Батбаяр, Авьяач жүжигчин Уранчин, Топ дуучин Бабо, Даагц соллооч Тэмүүлэн нар оролцсноо. Утасны дугаар 98 тэг тэг 24 17 89 75 75 11.